За баг хөлөө нөгөө дөрвөө гаргаад ирлээ. Мөндөд үзэгчтэй 800-ыг илээсэн нартын буурал тоосонд 800-ыг илээсэн Монгол наадам маань хаяанд ирсэн энэ цаг мөчид ТV телевизийн уран бүтээл чамд олон бид хүн энэ өдрийн 15 цагийн спортын хөтөлбөрөөр Орхон аймгаас бэлтгэн үзэгч та бүхэндээ төлөвлөхөд бэлэн боллоо. За Орхон аймагт 7 дугаар сарын 2-3-ны өдрүүдэд 6 насны хурдан мөрдийн уралдаан, за аймгийн баяр наадмын өмнөх сорилго уралдаан болж одоо газраа сугларсан 700 гаруй одоо алтан тууртууд тоосон өргөсөн байгаа. За энэхүү уралдаан маань одоо 3 жилийн өмнөөс бол хангаан бүс худалдааны төвийн нэрмжит Багруу насны хурдан мөрдийн уралдаанаар зохион байгуулагддаг байсан бол өнөө жил одоо цар хүрээгийн өргөжүүлэн дэлж 6 насны мөрд ийхүү тоосон өргөсөн юм аа. За тэгээд 7 дугаар сарын 2-3 наадмын өмнөх өдрүүдэд болж байгаа гэдэг утгаараа Орхон аймгийн баяр наадмын өмнөх томоохон зорилгодуудыг одоо Монгол түмний төр төсний их баяр цэнгэл үндэсний их баяр наадмын өмнөх томоохон зорилго уралдаан Орхон аймагт зохион байгуулагдсан юм аа. За орхончууд одоо 2010 онд нутагтаан бол Эрдэнэт турд 2010 Рүүмсийн хурдан мөрдийн уралдааныг зохион байгуулж ирсэн бол өнөө хавар Эрдэнэт турд 2013 хаврын бүсийн хурдан мөрдийн уралдааныг зохион байгуулсан. За тэгээд Орхоны уяачид бол одоо эртний думаг төвийн мандлын дарган мэндийг ирж одоо одоттой сайхан наадгаа өнгөрсөн жил одоо Монгол улсын авиат тасгалжуулагч Доржин Баясгалангийн суман хөрмөр улсын их баяр наадамд ирж айргийн 3 турдалж байсан. За тэгээд энэ уралдаанд одоо сайн уралдсан мөрдүүд бол одоо улсын их баяр наадамд ирэх нь одоо дамжиггүй. За энэ уралдааны хурдан их насны мөрд гарааны зурхайг хөдөлж байгааг үзэгч та бүхэн харж байгаа шиг байна. За их насны мөрдийн уралдаанд бол одоо газраа сугларсан 140 гаруй алтан тууртууд тоосон өргөхөөр ийхүү гарааны зурхаар хөдөлж байгаа нэ. За энэ уралдаанд Орхон аймгийн уяачтаас гадна одоо хөргөс зэрэгэлдээ орших Булган, Дархан уул, за тэгээ Төв аймгийн одоо Хойдлын сум, Хөвсгөл аймгийн урдлын сумдаас, за тэгээ мөн Архангай, Сэлэнг аймгийн уяачт одоо хурдан хурц хөлөг мөрдөөн сойж ирсэн байсан юм аа. За тэгээд энэ уралдааны одоо цар хүрээ ямар шуухан одоо өндөр жансаатай болдог вэ гэдгийг одоо хэдхэн хүчин дараа үзэгч та бүхэн харнаа. За их насны мөрдийн уралдаанд бол газраа сугларсан 140 гаруй алтан тууртууд тоосон өргөхөөр бүртгүүлсэн байгаа. За энэ дэлгэсний харагдаж байгаа хүрэн мөрийг үзэгч та бүхэн бол одоо надаар хэлүүлэхгүй сайн дамжиж байгаа хаа. Өнгөрсөн жил одоо Монгол төрийн их баяр наадамд айргийн 3 турдалж төвийн бүсийн хурдан мөрдийн уралдаан намаа үзүүлээд өндөр гигэн зан газрын одоо төрсөн нутаг 9 зүйлийн их даншиг наадамд чөтгөрүүлсэн Булган аймгийн хангал сумын угуул Орхон аймгийн баян өндөр сумын хриад Монгол улсын авиат тасгалжуулагч Доржин Баясгалангийн суман хөрмөр байна да. Сая одоо харагдаад өнгөрлөө. За тэгээ суман хөрөн тэргүүтээ ер нь сүүлийн үед улс улсын наадамд болоод аймаг сум орон нутгатан одоо тогтмол дээгүүр хурдалдаг айраг төрөө алдаж үзээгүй юм олон зуутай хурдан буянгууд энэ уралдаан тоосон өргөхөөр мордсон. За түрүүнд би одоо хэлсэн байгаа Сэлэнг, Булган, Хөвсгөл, Арангай, Дархан уул гэдэг одоо 6-7 аймгийн одоо уяачид хурдан хурц хөлөг мөртөөгөө энэ уралдааныг одоо зорж ирсэн байлаа. За тэгээд Монгол түмний төр төсний их баяр цэнгэл үндэсний их баяр наадам маань эхлэхэд ердөө 4 хоног үлдэжээ. За ТV телевизийн уран бүтээл чамд олон бол одоо Монгол наадмыг одоо Монгол эх орон даяар шууд дамжуулан үргэнэ гэдгийг бас энэ дэшрэнд хэлхэн зүйтэй баг. За Орхон аймаг бол өнөө жил зун жуншлаг сайхантай, газрын гарт сайхантай ийм байгааг одоо үзэгч та бүхэн харж байгаа. Мөн одоо наадмын өнөдрүүдэд хурамсгалын хур хайрaalчсан газар жигтэй ямар ч хөндлөнгийн тоосгүй ийм уралдаан болж байгааг харж байгаа. За тэгээд их мөрд төхөөрөмжний цаагуур бүгд сайхан орсон байна. За орхончууд одоо наадмаа хэрхэн зохион байгуулдаг вэ гэдгийг нэг тодхон шиг харуулад их мөрд бүгд сайхан төхөөрөмжний цаагуур ороод манлайлагчийн дөхөөгоор нэгэн зэрэг хэрэглээ. За ийхүү Орхон аймаг зохион байгуулагч буй хангаан бүс худалдааны төвийн нэрмжид хурдан их насны мөрд гарааныхаа зурхай дээрээс нэгэн зэрэг сайхан хэрэглээ дээ. За хэдхэн мөчийн дараа үзэгч та бүхэндээ мордын цул сайхан задраад ирэхээр хиний ямар хурдан хөлгөөд энэ уралдааны одоо өнгөнд дурлаж бадлаар дуулгана. За манай зураглаачийн дунд өнгөний мөр сайхан дүүрэн харагдаад ирж байгаа шиг байна. Нэмнэтэ хүрэн мөрөл гараад ирэх шиг болох юм да. За энэ хүрэн мөр Завхан аймгийн цагаан хайрхан сумын уугуул Орхон аймгийн баян өндөр сумын хриад Монгол улсын манлай уяагч Даримагийн Жуланбатын Молор хүрэн гэдэг мөр байна да үзэгчтэй 2006 онд
Эрдэнэ дотын 30 жилийн хойд шүтлэн мөрөө төрүүлж байсан да. Молор хөрөн гэж. За энэ одоо хурдан мөрөө ер нь хэдэн ч мөр уралдсан ингээ гараа зогтоочдаг ийм одоо гараа сайтай ийм түргэн хурц хөдөлгөөнтэй ийм мөрөөга. За ямар ч гэсэн одоо энд уралдаж байгаа нэг 140 гаруй алтан дууртуудыг ер нь төхөөрөмж унангуудл хөтөөдөл гараад ирж байгаа харагдаж байна. За ар дээр нь сайхан хээрмэр цавдэрмэр хоёр гараад ирсэн байна. За одоогор хүүхдийн номер арайхан харагдахгүй болохоор бас танихад жоохон төвөгтэйхэн байна. За аримэрдийн хүүхдэрээ харцгаая. Дэмбэрлийн дэлгэр хоёрын уяаны гэмээр болтой хоёр чмар гараад ирсэн байна. Сайхан бормор. За энэ хамгийн наадлаар сайхан хээр алгамар уршилж харагдаж байна. За энэ хээр алгамар бол одоо Орхон аймгийн Баян өндөр сумын уяаж, аймгийн алдарт уяаж, Данжаадын гам нөмрийн хээр алга гэдэг мөр байна да үзэгчтэй. За цэнхэр хувцастай хүүхэдтэй сайхан хээр мөр, Сэрэн аймгийн самцмын уяаж, Балжин нэмийн хээр гэдэг мөр сая харагдаад өнгөрч явах шиг байна. За тэгээ арын мөрдүүд ер нь хөл ширүү юм уу? Орхон аймгийн Жаргалан сумын аймгийн алдарт уяаж, лав сүрэнгийн, шар хүүгийн лав сүрэнгийн янзан зоохор гэдэг мөр одоо дөрөв мордож байгаа харагдж байсан. 2011 оны тамирын шиг соёолон үрээ харагдаад Молор эрдний наадан дэрж одоо бас хайрагдаж байсан санагдаж байна. За тэр янзан зоохор мөр одоо түрүүнд харагдаад өнгөрлөө. За тэр хамгийн цаадлаар сум хөрөн сая харагдаад өнгөрөх юм доо. За манай зөвлөлийн дунд дахиад одоо ойрхоноос одхон тусах баха. За ямар ч гэсэн одоо 20-30-аар яваад байгаа мөрдүүдийг үзэгчтэй охинд харуулад байгаа шүү байна. За энд дурлаж байгаа мөрдийг бол зөвхөн одоо тархины өнгөний хэдэн мөрдийг одоо дүр зургийг харуулад байхаас гадна одоо ард одоо мөрдүүд хэрхэн уралдаж байдлаар үзүүлэх нь бас одоо зүйтэй. За тэгээ манай зурглаач үзэгчтэй охиндаа тархины мөрдийн ард дээр яваад байгаа бөмөрдийг л харуулад байгаа шүү байна. За тун утахгүй одоо өнгөний мөрдийг харуулах баха. За энэ арын хэдэн мөрд жирнэ эгэнцэн байх чинь вэ? Мордын хөлийн эдрээ задарч өгөхгүй, зул задарч өгөхгүй нэ гэж бодоход энэ уралдааны их насны мөрд бас хурдан шуухан байгаа юм байна да. За ямар ч гэсэн энэ хэдэн мөрний өнгөн дээр сайхан хээр алгамар гараад ирсэн. За энэ бол одоо Орхон аймгийн Баян өндөр сумын аймгийн алдарт уяаж, Данжаадын гам нөмрийн хээр алга гэдэг мөрөө энэ Орхон чигт ер нь олон орцсон мордоо ер нь мордох болгондоо л орж идэг мөр Дорногов аймгийн ихэд тунган мөр баг шүү. За тэр цаатлаар сайхан цавдар халдсан мөр гарч ирж байгаа харагдаж байна. Орхон аймгийн Баян өндөр сумын уяаж, Оюун Баттын Бадам жаргалын цавдар халдсан гэдэг мөр байна да. За тэгээ сайхан бормор гараад ирсэн байна. Овс аймгийн дэс сумын уугуул Стептрейд компани захирал Цэвэний ойдмын бормор гараад ирсэн байна. Цэнхэр хувцастай хүүхэдтэй гөхлөн бодолтой хээрмөр. За энэ нөгөө Сэрэн аймгийн самцмын Балжин нэмийн хээр гэдэг мөрөө шүү үзэгчтэй. За энэ хордон мөрөө ер нь хойд алд бас л одоо ороогүй наадамгүй олон орчихсон юм мөрдөө сартай хээрмөр. За араас нь сайхан халуун мөр тохож ирж байгаа харагдаж байна. За түүний ар дээр бас нэг сайхан хүрэн мөр яваад байгаа харагдаж байна. За хээрмөр ер нь уршилнаа. За ямар ч зүйл нь үзүүрийн хэдэн мөртэй уралдаг байх чухам одоо үзүүрийн уралдаа ямар шуухан өрнөдөг юм байгаа юм. За Данжаадын гам нөмрийн алга мөр бол одоо яахан аргагүй одоо Данжаад мөрөө зүүн зүгийнхэн бол одоо даалуу мөр гэдгийг одоо Данжаад мөр гэж ярьдаг. За тэгвэл энэ алга мөр ер нь хойд чигт ер нь мордох болгондоо ер нь ордог Орхон аймагт их олон орчихсон юм мөрдөө Дорногов аймгийн ихэд сумын унаган адуу өнөө жил одоо Орхон аймаг зохион байгуулагдсан Эрдэнэ турт 2013 Төрийн төсвийн хурдан мөрдийн уралдаанд айргийн арханаар нэг 10-ийн багцаанд хурдалсан да алга мөрний хувьд. За тэгээ сайхан хүрэн мөр. За сум хүрэн тэр гараад ирсэн байх шүү үзэгчтэй. Бор мөрний өнгөн дээр Цэвэний ойдмын бор мөрний өнгөн дээр сум хүрэн гараад ирсэн байна. За энэ ард талаас мөн сайхан шаргамар гараад ирсэн байгаа харагдаж байна. Баян хонгор аймгийн уугуул Орхон аймгийн Баян өндөр сумын уяа Чимэг хотын шаргалзан мөр гараад иржээ. За Чимэг хот уяачиг одоо мөрний орхойд нь хурдан хонгор азраагаар нандахгүй сайн мэднэ. За ягаан хувцастай хүүхэдтэй сайхан хүрэн мөрөө. За энэ Монгол улсын алдарт уяаж Дэмбэрлийн дэлгэр хоёрын уяаны болтой гэмээр сайхан хүрэн мөр яваад ухын. За Оюун Баттын Бадам жаргалын цавдар халдсан мөр яваад угаа. За тэгээ өнгөний хэдэн мөрчөөс нэлтэйхэн уралдаад байгаа юм байна. За энэ хэдэн мөрний өнгөн дээр Чимэг хотын шарга халдсан мөр яваад ухшиг харагдах юм. За Чимэг хот уяачи одоо хурдан хонгор азраг нь бол нийслэлийн хурдад айрагдж байсан. 2011 оны Булан хангаа хаврын бүсийн хурдан мөрдийн уралдаанд мөн одоо айрагдж байсан ийм хурдан мөрдөө. За Цэвэний ойдмын бор мөр саярагдаад өнгөрлөө. За 3 өнгөний 2 мөрний цаатлаар суман хөрөн өршлөх нэ. Орхон аймгийн Баян өндөр сумын уугуул Хариат Монгол улсын авиа тусгалжуулагч Доржин Бисгалангийн суман хөрөн гэдэг мөр Булан аймгийн Ханган сумын уугуул Доржин Бисгалан уяачийн суман хөрөн гэдэг мөр ер нь хязаалан цагаас хойш л ер нь мордох болгондоо айраг төрөнд хурдалсан ийм хурдан буянда 2010 онд Орхон аймгийн Баяр наадамд төрүүлчээ давхар уяагаар Эрдэнэ турт 2010 төвийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд мөн холхон шиг төрүүлжсэн байгаа юм. За өнгөний 2 мөр юм болоо да. За сайхан халуун мөр гарч ирээ хөдөлчихсэн. За түүний ар дээр Сэлэнг аймгийн самцмын уяаж Балжин нэмийн хэр мөр яваад байгаа. За энэ халуун мөр одоо арайхан танигдахгүй мөрийн их сайхан сумтай мөр юм шиг бас уртлагдуухан бол уртлагдуухан хийстэй. Араамтай нэлээд сайхан сумтайхан халуун мөр гараад ирцээ яваад байгаа. За үүний ар тал дээр бол одоо Сэлэнг аймгийн самцмын уяаж Балжин нэмийн хэр гитэр гөхрөн бодолтой хэр мөр яваад байгаа. За ингээ өнгөний 2 мөр арайхан хэдэн мөрнөөс жаахан сэрчгсэн юм байна. За арын мөрдийг харъя. За суман хөрөн энэ наадлаар орж ирлээ. Цэнхэр хувцастай хүүхэдтэй сайхан хээр мөрнийг ороод ирж харагдаж байна. За энэ ногоон хувцастай хүүхэдтэй
хонгормор. За тийм байна. Энэ ногоон хувцастай хүүхэдтэй хонгормор Орхон ангийн баян өндөр сумын үе яаж ариун сангийн хонгор гэдэг мөр байна да үзэгчтэй. Дорн аймгийн Хэрлэн сумын Өлзий өршхийн онгон дуу 2011 онд Хөвсгөл аймгийн 80 жилийн ам барийн наадамд 6 турталцсан. За тэгээ аврах төвшин бэрийн наадамд айрагджсэн хурдан хонгормор одоо яахан аргагүй мөн байна да. За цэвэний ойдмын бормор энэ эдний мөрний 2 дээр яваад байгаа одоо энэ дэлгэцнээр харагдаад байгаа. За цаатлаар нь тод улаан шар хувцастай хүүхэдтэй хээр мөрнийг яваад байгаа харагдаж байгаа юм. За